Холбогдох байгууллагаас e-спортын төрөлд олгогдож буй мөнгөн шагнал урамшууллыг татвараас чөлөөлөх тухай хуулийн төслийг албан ёсоор өргөн барьсан. Одоогийн байдлаар зөвхөн олимп болон паралимпийн төрөлд хамаардаг байсан энэхүү хөнгөлөлтийг e-спортын тамирчдад олгосноор дотоодын аж ахуйн нэгжүүд болоод тус салбарт хөрөнгө оруулах таатай нөхцөл бүрднэ гэж шинжээчид үзэж байгаа юм. Тэгэхээр бид энэ талаар ярилцгаар улсын хурлын гишүүн Сайн Зориг студид хүрэлцэн ирээд байна. Тань өдрийн мэнд хүргэе. За, та бүхэндээ ч өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр ялчгүй бас сүүлийн үед бол тренд болж байгаа юм уу? Нөгөө талаасаа спортын төрлүүд бол нэлийн төрөлжиж хөгжиж байгаа. Тэгэхээр энэ төрөл дотор бол мэдээж e-спорт бол одоо зүй ёсоор ордог болсон байна. Тэгэхээр ер нь та бас яг энэ хуулийн төслийн санаачилж барьж өргөн барьж байгаа хүний хувьд яг энэ төслийн гол үзэл баримтлал юун дээр явж байгаа тухай бас. За, ерөнхийдөө улсын их хурлаас бас тодорхой хэмжээний татварын бодлогоор спортыг дэмжих энэ болцоог бол бүрдүүлж өгсөн. Энд яг таны хэлж байгаа шиг нөгөө одоо тэ олимпийн орооны гишүүн одоо яг гишүүнчлэл багтдаг энэ спортууд, за паралимпийн спортууд бол хамрагтай явж байгаа. Энэ аж ахуйн нэгж байгууллагууд өөрийн сонголтын асуудал. Энэ байгууллагад нийгмийн хариуцлагын өрөөнд тодорхой орлогынхаа тодорхой хувийг спортыг дэмжих, барилга байгууламжийг барих, эсвэл тэнд ажиллаж байгаа тамирчин дасгалжуулагчид санхүүгийн дэмжлэг үзүүлэх юм бол энийг нь татвараас хасагдах орлого тооцдог ийм хууль бол батагтай явж байгаа. Тэгэхээр энэний төрөл дээр үндэсний шигшээ багийг одоо спортын сайдын тушаалаар бол байгуулагдж байгаа. Энэ багуудыг хамруулах буюу за энэ ганц нэг одоо олимпийн төрлийн бус спортууд бол байгаад байгаа. Яг энэний нэг нь e-спорт байгаа. Тэгэхээр энийг одоо энд хамруулад өгөх юм бол аж ахуйн нэгж байгууллагууд e-спортын багтаа өөрсдөө гэсэн үг. Бас төр оролцохгүй шүү дээ. Өөрсдөө одоо хамтран ажиллах гэрээ контрактаа байгуулад бараа үйлчилгээгээ бас олон улс сурчлах юм болцоог бүрдүүлж өгөө. E-спорт маань өөрөө эргээд бас их олон зуун сая одоо үзэгчтэй ийм спорт юм байна. Тэгээ энийг бас энээсээ шалтгааллах юм бол манай e-спортын багууд ч гэсэн үндэсний компаниудтай хамтарч ажиллах болцоо нь бас нэгдэх юм байна. Өмнө нь бол ер нь e-спортыг бол яг төрөөс тодорхой хэмжээний үзэл баримтлал бол байхгүй гэх юм тодорхойлоогүй байсан л одоо энэ удаагийн хуулийн төслөөр яг энийг бүрэн тодорхойлж байгаа гэж бас ойлгож болох. Нөгөө тэгвэр татварын хөнгөлөлт тал дээр ер нь тодорхой хувь хэмжээг яг яаж тусгасан бэ? Яг хуу аж ахуйн нэгж байгууллагууд бол энэ тодорхой одоо орлогынхаа нэг одоо 1%-ийг энэ төр бол зарцуулаа явж байна. Илүү их энийг авч одоо хөгжиж чадж байгаа спортын сектор маань сагс болон волейболынхан байна. За, ерөн зүгээр энэ чиглэлдээ бол нэлээд агцуд бол гарч байна. Тэгээ энэ өөрөө эргээд өнөөдөр нийгэмд үүсээд байгаа хүүхд залуучуудыг зөв боловсон цагаан өнгөрөөх, за эргээд спортоор дамжиж одоо тий хүмүүжил төлөвшлийн асуудал, магадгүй үе тэнгийн дэрлэгтээс бас ангид байх. Энэ чинь яг үндэ хэлэхэд орчин гэдэг юм уу, одоо цагаа зөв боловсон өнгөрүүлэх тэр орчин дутмаг байгаа байхгүй. Тэгэхээр энэ чиглэлдээ илүү их одоо анхаарах хэрэгтэй байна. Хоёрдугаарт яг бас энэ орчин үеийн гэдэг юм технологийн уугуул иргэд гэж буюу одоо энэ шинэ үеийн хүүхдүүд залуучуудын спорт нь хүртэл нь яг энэ технологи суурьтай болж ирж штэ. Тэгэхээр энэнээс нь Монголд хүүхд залуучууд бас амжилт гаргаж байна. Энийг нь дандаа ягаад гадны байгууллагууд нь спонсордож явуулах хэрэгтэй. Бид дотоодын аж ахуйн нэгж байгууллагад энэ болцоог нь өгье. Тэгээ ингэх юм бол бид нар бас энэ спортыг дэмжихээс гадна эргээд бас бараа үйлчилгээ гэж олон улс сурчлан таниулах, эргээд магадгүй одоо хүүхд залуучуудаа оруулж байгаа том хөрөнгө оруулалт болно л гэж одоо бас харж байгаа. Тэгээд яг олон улсын олимпийн ороо бол бас энэ e-спортыг цаашдаа олимпийн төрөлд оруулах уугүй гэдэг асуудлыг нухацтай ярьж байгаад бас өмнөх арга хэмжээнүүдийг авсан. За, зарим зүйлээр бас одоо ойлголцол энэ төр нь бас болоогүй учраас бас энийг төр хойшлуулсан байдалтай байгаа юм байна олон улсын түвшинд. Тэгэхдээ цаашдаа энэ яриа хэлцээрүүд гарч ийн гэдэг бол энэ спортын бас хөгжил дэлхийд дахиндаа бас хурцтай явах нь ойлгомжтой байна. Тэгэхээр бид эндээс хоцроод явах уу? Яг бодиттой байдлаар ингээл бүгд угаалan дэмждэг, улс төрчин дэмжинэ гэдэг мөртлөө бодит үйлдэлээр бас одоо дэмжээсэй л гэж хүсэж байгаа учраас энэ хуулийн төслийг бас санаачилсан. Тэгэхээр түрүүн таас дурдж байгаа ер нь бол олон улсын хэмжээнд энэ маань өөрөө маш их хэмжээний бас эдийн засгийн хэрэгэлт явдаг нэгд болцсон томоохон спорт байна. Тэгэхээр энэ хуулийн төсөл маань өөрөө албан ёсоор бас батлагдаж хэрэгжсэнээр магадгүй одоо дэлхийн томоохон тэмцээнүүдийг Монголд зохион байгуулах тэр нөхцөлөөр нь бүрдэх. Тэгэлгүй яг энэ спорт гэдэг өөр эдийн засгийн салбар болчлоо тий. Спортыг бас одоо тодорхой хэмжээний яг энэ үзэгчдийг татах гэдэг энэ орлоосоо гадна энийг дагсан бусад тэр мерчендайз байт юм уу, энийг дагсан аялал жуулчлал, энийгээ дагаад тэмцээн уралдааны зохион байгуулна гэдэг бол Монгол улс Улаанбаатар хот ч гэдэм эсвэл тодорхой хотод барьж байгаа зочдууд л маань дүүргэлт явагдана. Энэ бар ресторанууд байт юм уу, орлоготой олон ч гэдэм юм уу. Энийг ерөөсөө дагаж ингэж уялдаатай бизнесүүд л байгаа. Тэгэхээр энийг бас одоо Монголд e-спортын тэргүүлэх дэлхийн одоо топ багуудын нэг Монгол зоос эхлээд ингээ гарцсан байна. Энийг дагаад бас яг энэ салбарыг одоо эдийн засгжүүлэх, энэ эдийн засгийн таталцлыг авчрах энэ болцоо бол байгаа. Сая бас спорт аялал жуулчлалын сайд маань бас тодорхой бас томоохон спортын тэр дундаа e-спортын тэмцээнийг бас эх орондоо зохион байгуулах ажлыг бас судалж шийдвэрлэж байгаа талаар ярьж илээ. Тийм учраас бас энэ дээр одоо илүү их одоо бидэд анхаарал хандуулад энэ бол дандаа нэг залуучууд гэдэг юм уу, энэ одоо цаашдаа үзэгч их олонтой байгаа. Энэ өөрөө эргээд аялал жуулчлалын томоохон бас сектор. Одоо бас ерөн зүгээр e-спорт гэлтгүүгээр спорт бол бас том эдийн засгийн салбар байгаа. Тэгэхээр энийг зөв бодлогоор дэмжиж чадвал маш олон талын ач холбогдолтой. Илүү их одоо нэг бөө мөнгө гэхээс илүүтэй бараг одоо юу гэдэм бэ? Илүү тэр ирээдүйд одоо үүсэх тэр хүүхдүүдэд эрсдэл учрах тэр одоо зүйлээс нь ангижирна гэдэг бол бас их чухал шүү дээ. Тэгэхээр илүү их спортын байгууламж энэ тэрийг барьж шийдэх асуудал бол анхаарах ёстой. Тэгээ энэ хуулийг дагаад бас нөөтийн болон гайлын албан татварын тухай хууль дээр яг үндэсний шигшээ баг зориулж одоо гадна дотны тусламжуудыг гайл болон нөөтийн татвараас чөлөөлөе гэж. Манай спорт холбоотууд манаас мөнгө төгрөг муутай байдаг. Энийг төлж авч чаддгүй юм байна. Гадны донорууд ингээ үнэгүй өгöd идэг. Тэгэхээр энийг төлнө гэдэг ээж аавын хармаанаас гардаг. Тийм учраас энийг ч гэсэн одоо хүүхдүүд зөв боловсон одоо тий бие болдрын хувьд бас одоо зөв хүмүүж төлөвшөж байгаа энэ хүн дээр бас төрөөс бол дэмжиж өгөх хэрэгтэй. Энэ их татварын одоо суур бааз нөлөөлөд ах зүйл бол байхгүй. Тэгэхээр бас маргааш чуулгантай өдөр байгаа даа. Ер нь хаврын чуулганаар бол бидний байгаа мэдээлэл одоо 32 төрлийн хууль тогтоомж бас хилэлцэх юм хүлээлттэй байгаа даа. За ялангуяа иргэдийн хувьд бол энэ дотроос нэлээдгүй олон хүлээлттэй байгаа хуулийн төслүүд бас бий. Тухайлбал эдийн засгийн хэрэгжүүлийн тухай хууль ч гэдэг юм уу, татварын шинжилгээ гэдэг. Тэгэхээр ер нь энэ хаврын чуулганаар нэгдүгээр одоо бас эрцийн асуудал бас босч ирээд байдаг болчих шиг боллоо. Тийм. Тэгэхээр одоо маргааш бас эрц ер нь хэр бүрдэх төлөвтэй. Нөгөө тэгвэр энэ хамгийн их хүлээлттэй байгаа хуулийн төсөл ер нь хизээгээр хэлэлцэгдэж ер нь батлагдав. Яг хоо 32 төрлийн одоо өргөн баригдсан 32 хуулиа бол ингэж жагсаалт гаргацсан. Гишүүдээс нэмээч гэдэг юм. Засгийн газраас өргөн баригдвал энэ тоо нэлээ нэмэгдэнэ. Гэхдээ яг зүгээр би бол засгийн газраас илүү их одоо эдийн засаг, нийгмийн асуудлыг шийдсэн хуулиудаа оруулж ирээсэй гэж хүсэж байгаа. Энэ ахмаднууд маань тэтгэврээ нэмэхийг хүлээж байна. Багш нар маань, эмч нар маань одоо бас энэ тэтгэвэр болон за эрүүл мэндийн салбарын энэ сангаас олгож байгаа мөнгө төгрөг нь хүрэлцэхгүй, яг одоо авах ёстой үйлчилгээ, эмчилгээг авч чадахгүй байна гэдээ маш их олон гомдлууд байна. Яг эцсийн дүндээ энэ асуудал бол манай төсвийн орлого бүрдүүлэлтээс ихээхэн хамааралтай. Тэгэхээр төсвийн орлого маань хаанаас бүрдэж байгаа нөхөн уул уурхай болоод аялал жуулчлалын салбар байдаг. Тэгэхээр эдийн засгийн шин салбарууд буюу хөдөө аж ахуй гэдэг юм. Энэ салбаруудаа дэмжсэн яг бодлогын томоохон одоо халамжлах биш, дэмжсэн одоо зах зээлийн нээж өгсөн төр өөр өрсөлдөөнөөс хойш суусан ийм бодлогын хууль тогтоомжууд одоо бас хилцэгдээсэй гэж хүсэж байгаа. Тэгэхээр илүү их одоо магадгүй энэ уул уурхайн салбар дээр амнатын хууль тогтоомжоо зөв болгоод зэсийн 2 3 төслөө бид нар хөдлөж чадвал эрхчилж гисэн төсвийн орлого нэлээд бүрдэн. Энэ хэмжээгээр бид нар ахмадынхаа тэтгэврийг нэмж чадна, багш нарын цалин нэмж чадна. Тэгэхгүй өнөөдөр ингээд аргачлалыг нь өөрчилж багш одоо тий эмч нарыг ингэж хуураад яваад байж болохгүй шүү дээ. Тэгэхээр энийг бидэд одоо бодит байдал дээр асуудлыг яг шийдэх тэр шийдлээ санал болгосон хуулийн яамны хөөс ш нэг тийм ойр зургийн нэг оноо цуглуулах улс төрийн одоо ийм сэтэлтэй юмнууд бол бас бага л байгаасаа гэж хүсэж байна. Тэгэхээр бас нэг хоёр төрлийн асуулт байгаа. Нэг нь болохоор одоо ер нь 2026 онд нэгдүгээр улирал бас ингээд дуусчих. Тэгэхээр эхний гүйцэтгэлээрээ удахгүй бас дүнгууд гарч эхлэх байх. Тэгэхээр 2026 оны төсөвт ямар нэгэн хүндрэл үүсэх тэр зүүн тодтолыг шаардлага нэгдүгээр гарах уугүй юу? Энэ тал дээр та яг бас яг хууль тогтоож юу гэж харж байгаа? Яг хоо төсвийн асуудлыг бол нөгөө гадаад дотоод хүчин зүйлээс шалтгаалаад төсөвт бас тодтгол их нөхцөл байдлуудыг хуульчилсан байдаг. Эннээсээ бараг үүсэх нөхцөл байдлууд бас ер нь бүрдээд ах шиг байна. Одоо энэ Иракийн Ирак одоо тий Иран одоо бусад энэ холбоотой улсуудын хооронд хийж байгаа дайны нөлөөлөөс бол газрын төсний нийлүүл багасаж үнийн өсөлт бол огцом явах шинжтэй байна. Энэ өөрөө эргээд яг манай бараа материалаа татаа авдаг улсуудын эдийн засгч томоохон цохилт өгч байна. Тэгэхээр энэ хэмжээгээр бид нарт орж ирж байгаа бараа материал үнийн өсөлтөд орж ирнэ гэсэн үг. Энэ хэмжээгээр бид нарт бол инфляц одоо хөөрөгдөх, нэмэгдэх энэ хандлага одоо явж байна л гэсэн үг. Тэгэхээр энэ бол одоо зүйл дээр бол бид нар бэлэн байх ёстой. Тэгэхээр магадгүй одоо юу гэдэг яг энэ чиглэлдээ одоо асуудлуудыг засгийн газар яг системтэйгээр авахгүй бол асуудал үүссэний дараа бол гал унтрааж чадахгүй. Тэгэхээр энэ дээрээ бид нар яг эдийн засгийн шин зах зээлийг нээж ижил явна гэхээс биш байгаа юм харамлаач гэдэг юм уу эсвэл одоо байгаа энэ эдээсээ аваад болно доо гэдэг одоо бодлоор бол байж болохгүй. Тэгэхээр энэ хөгжиж буй орнууд болоо илүү хөгжсөн орнууд чинь энэ потенциал зах одоо байгаа зах зээлийг илүү их л өргөжүүлж нээж татварын бааз суурийг өргөжүүлж байгаа шүү дээ. Тэгэхээр бидэд энэ одоо татварын бааз суурийг үндсэндээ хэд хэдэн хуулиудаар ингээд хаачаад байгаа байхгүй. Одоо жишээ нь уул уурхайн салбар маш тодорхойгүй, яах хийх нь тодорхойгүй, хайгуул хийх нь тодорхойгүй. Шинэ төсөл ороод ирэхээр татвараа боогоод шинэ төслийг эхлүүлэхийг ингээд зогсоодсон. Гэх зэрэг ийм зүйлүүд байна. Тэгэхээр энэ дээр бол одоо төсвийн асуудал өөрөө төсвийн доктортой байдал болон төсвийн хуулиараа хуультай учраас энэ нөхцөл байдлыг бас манай эдийн засгийн хөгжлийн яам болоо сангийн яам бас хараа сууж байгаа. Энэ дээр тодорхой одоо улс төрийн шийдлүүд гаргаа явах. Гэхдээ би бол ер нь бол нөхцөл байдал бол амаргүй болоо, төсөв бол тасрах магадлал руу орж ийнө гэдэг л одоо ийм зүйлээ байна. Ялангуяа одоо зүгээр сая засгийн газар сүргэн барьж байгаа импортоор орж ирж байгаа нефть бүтээгдэхүүний гал ялан татварыг чөлөөлөе гэж штэ 5% татварыг. Энэ чинь л өөрөө 5% чөлөөлнө гэдэг бол төсвийн орлогын хэмжээгээр буурна гэсэн үг. Гэхдээ нэг талдаа бензин шатхууны үнийн өсөлтийг дээшээ одоо алдчихгүй хичээж байна. Нөгөө талдаа төсвийн орлого буурж байгаа учраас энийг хаанаас нөхөх үү гэдэг бол нэг талдаа бас ярилцах ийм л сэдэв болж хувирж ийн гэсэн үг. Тэгэхээр энэ дээрээ бол одоо яа харахгүй бид нар бас шийдлүүдээ гаргаад явах хэрэгтэй болж таарч байна. Тэгэхээр 2024 оны сонгуулиар бүрдсэн бас шинэ парламентын тухайд одоо ингээд яг тэн хагас дээр үйл ажиллагаа нь бас цаг хугацааны хувьд явж байна. Тэгэхээр таны хувьд ер нь гишүүнээ сонгосон хойшхийн хугацаанд хичнээн хэмжээний хуулийн төслийг ер нь санаачлан болон ажлын хэсгээр орж ажилласан ба. Ер нь энэ хаврын чуулганаар таны хувьд яг гишүүний хувьд хамгийн хүлээлттэй байгаа хуулийн төсөл нь чухал үү? Би бол бас нэг гишүүнүүдийн дундаа бол нэг өргөн барьсан тоо бол ажлын хэсэгт орж ирсэн доогоор эхний нэг 5 дотор яваахаа. Би одоо бас нарийн тоог нь хэлж мэдэхгүй байна. Түрүүжээсээ ингээ батлагдаад бас хэрэгжүүлээ явж байна. Миний хувьд бол одоо мэдээж энэ спортыг дэмжих чиглэлийн хуулиудаас гадна энэ хувийн эрх зүй бол бизнес эрх зүйн орчинтой холбоотой бас 2 3 хууль байна. Тендерийн хууль өргөн барих гэж байна. За дээрээс нь энэ орон сууц захиалгатай холбоотой иргэд бөөнөрөө хохироод байгаа энэ хуулиуд дээр энэ гэрээ контрактыг байгуулахаас өмнө холбогдох мэдээллүүдтэй танилцдаг энэ хууль эрх зүйн орчныг одоо бас батлуулахын төлөө ажиллана. За энэ ч гэсэн одоо хуульчтай холбоотой бас 3 сарын 30-ны өдөр хамтарсан хилцүүлэг хийн. За аж ахуйн нэгж байгууллагууд маань барилгын ажил эхлэхээс өмнө хаяг авчдаг бол хот төлөвлөлтийн дагуу явж гин гэсэн үг. Тэгэхгүй ингээд ашиглалтанд орсны дараа хаяг өхөнч мэдэгдэхгүй, өгөхгүй ч мэдэгдэхгүй, улсын комисс ажил нь ажиллахгүйгээ бөөгөн зүйлүүд болдог. Тэгэхээр энэ төлөвлөлтийн дагуу тухайн яг барилгын ажил эхэлж байгаа бол хаяг өгнө. Нэг орцтой 48 хуулийн орон сууц бол 48 хаяг олгодно. Энэ дээрээ захиалга авсан үгүй нь улсын бүртгэл дээр тэмдэглэгээ хийгдэнэ. Энийгээ шалгаад орон сууц захиалгын гэрээгээ өгөх үгүй юу гэдгээ иргэд маань өөрсдөө шийддэг болно. За энтэй одоо юу гэдэг холбоотойгоор нэг энэ байрыг банкнч тавиад 2 3 иргэн давхар зараад идэг энэ нөхцөл байдлууд бол цаашдаа одоо хязгаарлагдах буюу яг иргэд нөгөө бас анхны хэрэгцээ буюу орон сууцтай байхын хэрэгцээн дээр бас энэ бизнесийн одоо зарим зохисгүй үйл ажиллагаа бас орчод идэг. Тэгэхээр энэ нэг талдаа бизнес ч гэсэн соёлтой болно, хоёр ч гэсэн иргэд маань яг өөрийнхөө цалин үлс байд юм уу ингээ хадгаламжаа бүгдийн зориулаад байр саваа авахтаа маш одоо шалгаад үзэх болцоог нь бас өгье гэж. Тэгэхгүй ингээд тэнд бизнес хийж байгаа, энд одоо худалдаа авалт хийж байгаад иргэдийн одоо та нар өөрсдөө учруулах гэж хийж болохгүй. Төрд байгаа тэр мэдээллүүдийг үзээд зүгээр эрсдлээ шалгаад үзчих болцоог нь бас иргэдтэй олгоё гэдэг ийм хуулийг бас бүрдүүлж өгье гэж байгаа. Тэгээд энэ дээрээсээ бас иргэдтэд бас нэлээд одоо бас давуу байдлууд үүснэ гэж одоо хүсэж байгаа. Тэгээ хоёрдугаарт яг ер нь бас бизнесийн гэдэг юм уу энэ үр төлбөрийн асуудлыг заавал шүүх гэхгүйгээр цаг хугацаа зардал багтаага шийдэж болох шүүхийн шийдвэрийг гүйцэтгэхтэй холбоотой үр төлбөрийг одоо барагдуулах ийм чиглэлийн хууль тогтоомжийг одоо тунтахгүй өргөн барих гэж байна. Гэх зэрэг хуулиудаар ажиллана. За баярлалаа. За баярлалаа. Бид цаг үеийн асуудлаар улсын хурлын гишүүн сайн зөрөгтэй ярилцлаа.